Hey, what's up? Эргээд буцаад ирлээ. Эргээд буцаад ирлээ. Тийм. Тэгээд юуны түрүүнд бол Шувуугийн Penis Money гэсэн дуун дээр аймар их reaction хийгээч гэсэн бичлэгнүүд ирсэн. Тэгээд бичлэгнүүд ирсэн гэнэ. Oh fuck. Саналууд ирсэн. Тэрийг болохоор би нөгөө юун дээр нь SoundCloud дээр нөхт нь 2 3 удаа сонссон учраас тэрнээс гадна бас YouTube дээр клиптэй нь бас нэг төөрч явж байгаа сонссон юм аа. Тийм болохоор тэн дээр бол хийхгүй байгаа. Sorry guys. Тэгээд ер нь бол давгүй гоё байлээ. Too much sauce санагдсан. Товчхондоо. Бусдаар бол rhyme, intro, represent хийж байгаа арга барил ч гэм үү, тиймэрхүү юмнууд нь бол ерөнхийдөө таалагдсан. Товчхондоо хэлэхэд. За тэгээд энэ дээр болохоор хэдүүлээ юу яая? Сигийн галзуу болгоно гэдэг дуу сонсно. Тэгээ орцгооё. God damn, you know who I am. За галзуу болгоно. Тэгээд бас нэг санаага deep night ч лөө. Тийм дуу сонсно гэж бодсон байгаа. Тэрнээс гадна бас нөгөө paid бичлэгнүүд бол хийх боломжууд одоо гараад ирсэн. Ерөнхийдөө жоохон завтай болоод ирсэн. Тэгэхээр тиймэрхүү юм сонирхож байгаа хүмүүс байвал DM бичээрэй. Instagram доор байгаа. Линк нь байгаа. Доор явж яч магадгүй. Тий. Бусдаар болохоор өөр хэлж ярих юм гэх юм бол бас юу байгаа. Spotify дээр би өөрийнхөө playlist үүдийг янз бүрийн байдлаар ингээд хийж байгаа. Та нар өөрсдөө хэрвээ Spotify ашигладаг бол линк нь яг доор байгаа. Ороод ямар ямар playlist үүд байна, тэднийг ороо сонсоод өөрсдийнхөө санал сэтгэгдлүүдийг бичээд review энэ тэр үлдээгээд тэгээд ерөнхийдөө миний playlist ийг check лээд үзээрэй. Ингээд төрөлжүүлээд хуваахыг ер нь бол зорж байгаа. Одоо R&B, hip hop, тэгээд юу гэдэг чинь Монгол, тэгээд Kairos Radar release гэж байгаа. Тэрийг би 7 хоног болгоны 5 дахь өдөр одоо шинэчилж байгаа. Тэгээд тэр 7 хоногт гарсан миний сонсдог дуунуудаас бас ингээд гарсан дуунуудын ерөнхийдөө Spotify дээр ямар шинэ гадаад дуунууд ч тий гадаад Монгол дуунуудын release гарсан дуунууд highlight болж байгаа, тэр 7 хоногт highlight болж байгаа дуунуудыг бол аль болох update хийгээд явж байгаа. Тэндээс бас тэр 7 хоногт ямар дуу гарсныг check лэх боломжтой. Тэгээд удахгүй би бас өөрийнхөө дуртай дуунууд гэсэн playlist ийг хийх гэж байгаа. Гадаад Монгол холилдог ч юм уу эсвэл дан гадаад ч юм уу те. Тийм playlist үүд хийж эхлэх гэж байгаа учраас та нар бас эртхэн ороод Spotify хэрэглэдэг бол ороод follow хийгээд like дараад яадаг ч те. Тэг хүлээж байгаарай. Ер нь бол хэд хэдэн playlist ний санаа байгаа. Удахгүй бас бичлэгээр өөрийнхөө playlist ийг ингээд оруулах бас санаа байгаа. Ер нь бол янз бүрийн санаа байгаа. Spotify дээр ер нь бол playlist ингээд create хийгээд явж байгаа шүү гэдгийг хэлмээр байна. За тэгэд C-гийн галзуу болгоноор эхэлье. Энэ болохоор 24-нд цацагдсан нэг EP цацсан юм шиг үлээ те. Тийм. Тэрнийх нь дуу байна лээ. Анранана гэнэ үү? Mix master дээр. Окей. Can you give me time? Can you give me time? I just want more time. Yeah. Амьдрал үдэмх доор. Эргээд харахад яг юу харагдах бол. Бүхий л найзуудаа доор. Энэ орой кадртай өдөхөнгүү. Шүү. Hey. Send it to candy, now she's underwater. Send it to cut panties off, no problem. Send it, candy, now she's underwater. Send it to cut panties off, no problem. Чөтгөрүүдийн цуглаан их дэлгүүрийн урд талын усан хориглоор. Энэ тэнд бидний нүд тэдний нүд лүү биш бусдын хөх хөгзөг рүү. Эбогийн хэлдгээр чамайг хайрлаж ба шаналхад энэ нас залуу. Сошиал медиагаар л тэд нар бусдаас онцгой өөр. Our life is full of thrills, our life is filled with games. Shoot your shot without thinking anything. Гоё штэ. I'm looking at her cautious. Give me all your love and I'm give me all your body. Looking at me crazy, I'm looking at her cautious. Give me all your love and I'm give me all your body. Эргээд харахад яг юу харагдах бол Бүхий л найзуудаа Энэ орой кадртай үлдэх хүнгүй Шүү. Шүү. Э. Night club ормоор санагдчихлаа бай. Nice. 18,000. Та нар гоё дуу сонсооч guys. Яагаад ингэж юм байд юм бэ? За, нөгөөх нь болохоор санаага яг зөв хэлж гэнэ үү бэ? Энэ Deep Night. Энийг би дээр нөгөө яаж байхдаа сонсчихсон. Instagram-аар live хийж байхад нэг хүн санал болгоод тэгээ сонсчихсон байгаа. Тэгээд энийг нь бол сонсоогүй. Энэ хоёрыг хоёуланг нь сонсч тийм үү гэж бодож байна. Тэгээд тэгэхээр энээс нь эхэлье. Энийг ингээ оруулаад үзэх. Суваг нь 2000, almost 3000, 16,000 үзэлт. Энэ 100 000 үзэлт байгаа байхгүй. Энэ нэлээд сайн явсан дуу байлаа. Тэр та нарт сонсоогүй бол сонирхуулъя. Тэгээд дууны төгсгөл та нарт ярина. Үг энэ тэр байна уу? Dead night. Dead night. Dead night. Dead, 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 dead night. Dead night. Dead night. Яа, сая юу байсан бэ? Dead, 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 dead night. Чиний хулгай, чиний хөх бүкс, чиний бүх юм төгс, чиний алга гიშгэ, чиний нүд ам, үнэхээр дурлаа, үйл улаан, энэ чарсан дурлаа. Харин өнөөдөр би жоохон бүжи ганц ээжнийхээ чэнэ зүж ямар дайшныгийг балаа бодогдох зүйл чалаа. Бүжгийн тал байна дунд татагдаж байна би тэр бүсгүйд хамтдаа сууж болох уу? Манай гэр нүхэнд холгүй тэр бүсгүй мэдээж тгий гэсэн гэрлүү яран гүйлдэж тэсэн ороод шууд хийсэн. Тэр нэг хэл миний бэлгүүснээс хойш хэрэн хийсэн. Хэрэн хийсэн тусаа жижигэрсэн бас чимчигнэсэн бас ихцэлжсэн би дээр нь гарсан би доор нь орсон над дээр үзэс хэсгэсэн би түүнийг идэлсэн. Dead night. Dead night. Dead dead dead. Надад болохоор за дуусгач. Night. Dead night. Dead night. Dead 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 night. Dead night. Dead night. Dead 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 night. Nice. Night. Oh, oh, oh. Night. Night. За нэг иймэрхүү дуу байгаа. Тэгээд надаа ямар санагдсан бэ гэхлээр биш үү те. Клип нь ерөөсөө дуундаа зохицоогүй заяа. Ерөөсөө зохицоогүй. Бүр absolutely зохицоогүй. Бүр зүгээр. Яагаад ч зохицоогүй. Яасан ч зохицоогүй. Яагаад ч зохицоогүй. Клип нь болохоор маар cute. Хөөрхөн хоёр хос хотоор зугаалаад, зугаалж дуусаад нэгнийгээ гэртээ хүргэж өгч байгаа аймар хөөрхөн мопед унтсан охин тийм bitchy биш маар cute. Өөрөө ч гэсэн нэг тийм bad boy influence байхгүй, cool. Ер нь бол хотоор нэг өдрийг хосууд эсвэл анхныхаа болзоогоор enjoy хийж байгаа клип байгаа байхгүй юу? Тэгэнгүүт дууны үг нь Deep night чи миний дээр доор стонер forest fo гэдэг байгаа байхгүй. Тэгэнгүүт ерөөсө пак гэд надаа ерөөсө клипэнд наалдаг юм шиг санагдсан. Гэхдээ яг дуу уран бүтээлийнхаа хувьд бол шинэ гарч ирж байгаа артистийн хувьд бол амжилттай уран бүтээл гэж би хэлнэ за юу. Давгүй энгийн техно dancing vibe-тай үг нь ч гэсэн давгүй, тэгээд дуулалт vocal voice юу гэдэг те, тэд нар нь ч гэсэн давгүй. Ер нь бол нэг аймар эхэлж байгаа гэхэд бол давгүй эхлэл гэж санагдаж байна надад бол. Бусдаар болохоор яг клипийг яг яг хэмжээндээ юу гэх юм бололцоондоо хийсэн учраас ийм болсон байж магадгүй л дээ. Гэхдээ ерөөсөө наалдаагүй. Дуутайгаа ерөөсөө наалдаагүй. Тийм. Night club ер нь бол аймар гоё хайрын түүх шиг клиптэй хэрнээ дууны үг нь бол one night байгаа даа байхгүй. Тэгэхээр тийм санагдсан байгаад бусдаар бол дууны хувьд бол асуудалгүй. Ер нь бол бараг аудиогоор нь цэцсэн бол илүү байх юм болсон юм болов. Гэхдээ мэдээж дүрстэй давуу талтай. Гэхдээ ийм дүрс лав биш гэж бодогдож байна. Тэгээд дараагийнх нь дууг нь сонсч үзье. Энэ нь болохоор 24-нд цацагдсан. 16 мянга үзэлттэй. Энэ нь болохоор хэзээ цацагдсан юм? Энэ энэний дараа цацагдсан юм биш. Тэгсэн хэрнээ сайн явсан байна тий. Энэ тий угаасаа дууны хувьд бол юу давгүй яв. Сайн дуу байгаа байхгүй юу? Сайн гэж одоо юу гэх юм. Тий. Энэ нь яасан юм бол? Энийг сонсч үзье. Mono X Fact. Өчигдөр арай шөнөжин би тарлалдаад зарим зүйлс нь алилдаад дээш доошоо салигдаад. Өчигдөр арай шөнөжин би тарлалдаад зарим зүйлс нь алилдаад дээш доошоо салигдаад. Өчигдөр арай шөнөжин би Клип нь наалдахгүй байгаа санагдаад байгаа. Эсвэл заавал наалдах албагүй л те. Заавал юм болгоно адилхан нэгэнтэйгээ зохицох албагүй л дээ. Гэхдээ яг л хар Air Force дээр хашаах. Тарлалдаад зарим зүйлс нь алилдаад дээш доошоо салигдаад. Өчигдөр арай шөнөжин би тарлалдаад зарим зүйлс нь алилдаад дээш доошоо салигдаад. Fashion killer Rockiana юу санахгүй байна би яана. Гэхдээ надад маш гоё байна. Өдөр бүр өчигдрийнх шиг байвал эр хүний жаргал эзэнгүй хээр. Орвигээс охинтон дээр Traffic түгээн би хэдэн мянган бэр сонсох цээж санааг миний нэр ямар тайж нэгийг асууж үлээн. This is trap? Hello гэдэг шиг те. Тархин түгжин гацсан бүдрэн танихгүй нэшгөн гэрт нүднэн юу болсон бол бурхан мэн юу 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 болсон бол бурхан мэн юу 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 болсон бол бурхан мэн. Өчигдөр арай шөнөжин би тарлалдаад зарим зүйлс нь алилдаад дээш доошоо салигдаад. Өчигдөр арай шөнөжин би тарлалдаад зарим зүйлс нь алилдаад дээш доошоо салигдаад. Өчигдөр арай шөнөжин би тарлалдаад зарим зүйлс нь алилдаад дээш доошоо салигдаад. Өчигдөр арай шөнөжин би тарлалдаад зарим зүйлс нь алилдаад дээш доошоо салигдаад. Үчи сарын гэж үнэршлэн хүн бүх чумаагаар би дүүгэрдэн гоо үзэсгэлэг харж би үзэглэн болдог сая цаатгал бүс хүмүүс. I got bad bitch you wanna blame харчул хар сая чанд бодол дээр амьдрал тавчруу найсгалаж Хөшөгний цаана нь бороо бороо өчигдөр орой норон хүнжилд ороод порно хөгжим болохоор yes fuck. I got bad bitch you wanna blame харчул харц чанд бодол дээр. Өчигдөр арай шөнөжин би тарлалдаад зарим зүйлс нь алилдаад дээш доошоо салигдаад. Өчигдөр арай шөнөжин би тарлалдаад. Окей. За ингээд дуусгая. Яг л өмнөх хөгжимтэйгээ аймар адилхан. Юу н beat ний хувьд beat, хөгжмийн хувьд инструментал гэх юм юу гэх юм. Тэ? Продюсингийн хувьд бол ха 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 л гэдэг байна. Тэгээд ямар ч амжилт клипний хувьд бол бас давгүй дээ. Нөгөө Rookie-гийн бас нэг юм клип байдаг шүү дээ. Хоёр нэг юм cute 10 жилийн юм шиг царайтай хоёр охинтой нэлээн дээр үеийн. Тэгээд яг юм лагерын байшин дээр. Гэхдээ тэр дууны vibe нь илүү юу л дээ. Юм dance юу vibe-тай биш л дээ. Окей. Галыг салаа л гэнэ. За муу яасан коммент байхгүй юм шиг. За. Ийм артист байгаа юм байна. Тэгээд мэдээгүй нь мэдэж авсан байх гэж найдаж байна. Миний хувьд бол нэг иймэрхүү feedback өгмөөр байна. Тэгээд яа, давгүй дээ. Тийм ээ. Та нар тэгээ санал сэтгэгдлүүдээ өөрсдийнхөө юу гэж бодсноо сэтгэгдлүүдээ бичнэ. Ерөнхийдөө яг энэ dance юу чиглэлээр бол C-гийн саяны галзуу болгоно бол илүү бүр яг ийм night club байвал night club да хономоор санагдвал те. Эсвэл нөгөө зүгээр ингээд сууж идэл night club явмаар санагдтал шүү тийм үү. Тиймэрхүү гоё яг өдөөж ийн. Ер нь бол гоё гоё өдөөж өглөө. Энэ дээр манай хүний idea нь болохоор илүү секс талдаа. Чөтгөрөөр ойролдоод хамаг юм солилдоо толилдоо дээр дор оролцоод гэдэг. Ерөнхийдөө яа хинийх тийм байлаа тэгээд юу ч ярьж. Тэгээд та санал сэтгэгдлүүдээ доор хуваалцаарай, надтай хамт байсан бүгдэнд нь баярлалаа. Бичлэг үзсэн бүх хүмүүст нь баярлалаа. Like, subscribe, share, Forest of Fun-удаа битгий мартаарай. Peace.